Өнгөрсөн амралтын өдөр улсын хурлын гишүүд аймгийн засаг дарга Насанбат болон холбогдох хил цагийн дэлгэн дарга нар Орхон сумын иргэдтэй уулзалт хийсэн юм а. Энэхүү уулзалтын үеэр тус сумын иргэд ургац хураалтанд хүч нэмэх шаардлагатай байгаагаа илэрхийлжээ. Энэ дагуу өнөөдөр Тархан сумын засаг дарга Насанбат, Ихтэй сургуулийн захирлууд Орхон сумын иргэдийн хамт аймгийн засаг дарганы тамгийн газрын хурлын тахимд уулзалт хийлээ. Уулзалтын үеэр оролцогч талууд өөр өөрсдийн зүгээс гарч байгаа хүндрэлийг ярилцсан, цаашид цагаагаар хүүтрэхээс өмнө асуудлыг шийдвэрлэх гарцыг ирэлхийлсэн. Ингэснээр эхний ээлжинд Ихтэй сургууль тос бүр 20 оюутан гаргах өдрийн ажлын хөлсийг 25 сая төгрөг байлган оройдоо буцааж авах боллоо. Харин аймгийн засаг даргын нөөц хөрөнгнөөс ажиллах хүчийг тээвэрлэх автобус түүний шатууныг гаргахаар шийдвэрлсэн байна. Өнөөдөр Ихтэй сургуулиудын захирлууд яг энэ ажиллах хүчин дутагдалтай байгаа аж ахуй нэгж иргэдтэй шууд уулзалт хийж энэ Ихтэй сургуулиуд эхний ээлжинд одоо эрэгтэй хүүхдүүдээ тавьсмаа 10 гагаас дээш. За тэгээ нэг чигт байгаа аж ахуй нэгжүүдэд нэг 20-20 хүүхд ихний ээлжинд гаргахаар ийм одоо шийдвэр гарч хэрэгжүүлэхээр тохиролцлоо. Тэгэхээр ер нь цаашдаа бол энэ хүүхдүүдийн аюулгүй байдал хангах, мөн хоол хүнсийг хангах, улмаар одоо орон нутгийн зүгээс ч гэсэн ийм цагаагаар шахцсан. За ургацныгоо их байгаа үед энэ хүүхдүүдийг зөөвөрлөх автобус түүнд гарах зардлуудыг засаг даргын нөөцөөс гаргаж шийдвэрлэж аж ахуй нэгжүүдэд хүндрэл учруулахгүй байх. За тэнд байгаа хүүхдүүдийн бас яг тэнд одоо цагаагаар хөтөн байгаа үед одоо амраахгүйгээр өдөрт нь одоо байгалийн нартай байгаа үед татах зэргийн зохион байгуулалтуудыг хийгээд энэ ажилд эхлүүлж байна. Тэгэхээр аж ахуй нэгж байгууллагууд бас та бүхэн оролцооч. Монгол улсын засгийн газраас төмс үнсний ногоогоо дотооддоо бүрэн хангах гэсдэг ийм одоо зорилт тавиад ажиллаж байна. Энэ үед Дархан Сэлэнгийн Орионд ажлуулах ажиллагаа явуулж байгаа одоо аж ахуй нэгж байгууллага иргэд бид нөөсдөө бас санаачлагтай ажиллаж энэ тарайлцсан байгаа ногоогоо орааж авах тал дээр одоо хагас сайн бүтэн сайн өдөр хамт олноороо ажлын хөлсөө тохироод өдөө аж ахуй газар дээр захиалга байна. Энэ төрлийн байгууллагуудаа бид нэ одоо бас үүрэг даалгавар энэ хувийн хвшлийнхэн ч гэсэн энэ залуучууд ч гэсэн өнөөдөр энд очиж ажиллаж хоногийн 25-аас 30 мянган төгрөгөөр анги хамт олноороо найз нөхдөөрөө одоо ингээд уралдаан тэмцээн болохоор бүгдөө цуглаал ингэдэг мэт яг нийгмийн сайн сайхан гэж ярихаараа бүгдөө ордог бол энэ удаа энэ бүтээлч ажилд энэ тавьдсан улсуудыг дэмжлэг туслалцаа үзүүлээч ээ хөдөлмөрлөөч ээ гэж хэлэх байна. Мөн аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас хүнсний толгойд хамрагддаг Дархан сумын 1-8 дугаар багийн иргэдээ санал авч энэхүү ургац хураалтын ажилд татан оролцуулахаар болжээ. Манай байгууллагаас хүнсний эрхийн бишгүй үйлчлэгээнд хамрагддаг иргэдээ энэ ногоон оролтын ажил ажиллуулахаар бид нар 1-8 дугааргийнхаа нийгмийн ажиллагаа дүүрэг даалгавар ажиллаж байгаа. Нийтдээ нэг 25 хүний бүрэлдэхүүнтэй 2 баг ажиллуулахаар сая одоо иргэдтэй нь уулзлаа. А 3 дахь өдрөөс эхлээд ногоон оролтонд хүмүүс ажиллана. Өдрийн 25 мянгаар нийтдээ нэг 50 иргэний эхний хэлсэнд ажиллаж ногоон оролтын ажил дэмжлэг үзүүлээ гэж.